Сайн байцгаана хөөгөө залуусаа энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн бичлэгээр өндөр болоход туслах хамгийн үр дүнтэй 10 даслыг та бүхэнд хүргэх болно. Юуны өмнө өндөр болоход тань туслах хэд хэдэн чухал ойлголтыг өгье. Хүн бүрийн өндөр намын ялгаа нь тэдний амьдралын хэв маяг, хүрээлэн буй орчин, гормон, ген, хоол, тэжээл зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалдаг байна. Олон орны эрдэмтдийн судалгаагаар эрэгтэй хүн 24-өөс 26 нас, эмэгтэй хүн 18-аас 20 нас хүртэл өсөх боломжтой гэж үзсэн байдаг. Өндөр нуруу уламжлал нь эдгүр байдаг бөгөөд аав ээж эмээ өвөө нь өндөр бол тэдний үр хүүхэд нь өндөр болох магадлал их гэсэн үг юм. Гэхдээ хүний биед өндөр болуудыг даавар орждог бөгөөд энэ нь яс болон мөгөөсний өсөлт хөгжлөсөн чухал нөлөө үзүүлдэг байна. Тийм ч учраас аав ээж намхан нуруутай учраас би өсгөөсөө өнгөрсөн гэж битгий болоорой. Боломж өгөж байдаг. Өндөр болохын тулд та дараах хэд хэдэн зүйлсийг амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Нэгдүгээр хоол хүнс. Эрүүл хоол хүнс буюу уурга, кальциар баялаг хүнс хэрэглэж ашиг хэрэгтэй. Шин тэжээ сайн авч байж өсөлтөө илүү сайн нэгэх боломжтой. Хоёрт ус уух. Ус ууснаар хүний биес хорт бодис гадагшиж хоолны чимгэл сайжирдаг. Ус уух нь хүний өсөлт хөгжлөнд чухал нөлөө үзүүлдэг юм байна. Гуравт сүү уух. Сүү уух нь өндөр болоход тусдаа кальциар баялаг бөгөөд өсөлт хөгжлөнд ихээхэн чухал А витамин уурга агуулдаг байна. Дөрөвт дугуй унах. Хүүхдийн багаас нь дугуй сайн унаж байвал өсөлт хөгжлөнд нь бас чухал нөлөө үзүүлдэг юм байна. 5. Та хэрвээ баг зэрэг бүгдийг алхдаг бол энэ нь намхан харагдах шалтгаан болдог. Тийм учраас нуруу тэгшгэн, хүзүү бас тэгшгэн их сайхан явж сурах хэрэгтэй юм байна шүү. 6. Хорт зуршил. Мэдээж та аль тайвнаас зайлсхийх хэрэгтэй. Түргэн хоол, бэлэн бүтээгдэхүүн аль болох бага идэх, бүр идэхгүй жоох хэрэгтэй. 7. Сайн унтаж амрах. Хүн унтаж байх үед хүний тархи амарч өсөлтийн даавар ялгаруулж байдаг. Харин ядарсан үед тархи тус даавар ялгаруулсан багцдаг юм байна. Тийм болохоор 8-10 цаг унтаж байх хэрэгтэй. 8. Дасгал хөдөлгөөн. Өндөр болоход хамгийн чухал нь дасгал хөдөлгөөн юм аа. Дасгал хийснээр сунгагдсан булчингууд нь илүү сайн хөгждөг тул илүү их цус авах болно. Өөрөөр хэлбэл хүчил дөрвч нь бүх бид сайнаар нөлөөлдөг. Энэ бүх нь аажмар хүний биеийн өсөлтийг нэмэгдүүлэх болно. Гэртээ, ажил дээр гадаа хаан хийх боломжтой хамгийн чухал гэсэн 10 энгийн дасгалууд нь таны өндөрийг нэмэхэд туслах болно. Өдөр тутам тууштай хийж чадвал таны өндөр нэмэгдэнэ гэдэгт итгэлтэй байна. Ингээд даслуудаа хамтдаа үзцгээе. Эхний дасгал уул байрлал. Хоёр гараа газар тулан таас дээш өргөгдсөн байх ёстой. Өвдөг газар хүрж өгөхгүй шулуун байна. Гар орондын зай мөрний хэмжээнээс хэтэрхгүй байх. Өсгий газартаа нийлсэн байна. Хөндөй байж болохгүй. Энэ хамгийн чухал шүү. Мөн хөлний ард талын булчингууд буюу хэлбэний ирээн булчин, гуйны арын булчин сунгаж өгдөг дасгал юм аа. За 1 минутаар 3 удаа хийх ёстой. Дунд амралтын секунд нь 20 секунд. Хоёрт кобра могоо. За энэхүү байдал нь далаа сайн хавчиж өгнө. Хөл хоорондоо нийлсэн байх ёстой. Цээж аль болох дээшээ сайн өргөж сунгаж өгөх хэрэгтэй. Амьсгалаа зүг гаргах хэрэгтэй. Гар дохооны үеэр шулуун байх ёстой. Энэ дасгал нь нурууны ясны уян хариуцлага чанарыг сайжруулдаг. Мөн цээж, мөр, хэвлийн гидсний булчин бүхэлдэн сунгахад тусалдаг байна. 3-т муур байрлал. Муур шиг өстой ий байрлал аавна. Анхаарах зүйл гэвэл хамгийн сайнаараа нуруугаар бүгдийлгэж дээш өргөх хэрэгтэй. Энэхүү дасгал нь нурууны булчин сунгаж өгдөг ач тустай байгаа. 4-т. За энэхүү дасгал нь баруун хөл урд, зүүн хөл хойно байдал нь дараа нь хөлний байрлалаа солино. За сайн сунгаад өгөх хэрэгтэй. Далаа цай бүр тултал нь дээд зэгтний хөтлөх гүйцэтгэх хэрэгтэй. Гараа дээш нь өргөж муу адил сунгаж өгнө. Өвдөг газар гүйж болохгүй. Нуруу аль болох цэг байх. Өндөр болоход хөлний сунгалтын эдгээр дасгалууд маш чухал байдаг. 5. За энэхүү дасгалын хувьд хамгийн нэгдүгээр амьсгаа хамгаалсан зөв гаргаж явах ёстой. Тэгвэл илүү сунгалтай сайн хийж чадна. Эхлээд 8 тоонд булчингаа дасгаж байгаад дараа нь 20 тоонд буюу 20 секунд дээд зэгт нь хүргээд барих ёстой байгаа. Энэ бас маш чухал дасгал. Хөлний арын хэсгийн булчинд маш их зочрлыг өгч байдаг. 6-д шилбэний булчингийн дасгал. Энэхүү дасгал нь хүний өсөлтөнд нөлөөлөхөөс гадна өсрэлтийн хэмжээгч бас нэмэгдүүлдэг маш гоё дасгал байгаа. Би маш их дуртай. Аль болох дээшээ сайн бүлгээд өгөх хэрэгтэй. Ерөнхийдөө өлмий дээрээ дээш бүлгэх хөдөлгөөн хийх үед шилбэний арын булчингийн агшилтын улмаас том судаснууд цусаар дүүрдэг. Үүний зэрэгцээ цус нь бүх булчинд хүрж ингэснээр тэднийг илүү сайн сунгах боломжийг олгодог. 7-д дээштэй өсрэл. Өсрөх хөдөлгөөн нь бас нэг өндөр болох арга юм. Тийм ч учраас дээштэй өсрэлт их чухал таслаа нэг өсрөх хөдөлгөөн хийхэд хүний биеийн ихэнх булчин ажиллаж цочролд орж байдаг. Мөн дээш тэмүүсэх хөдөлгөөн хийж байгаа болохоор булчингууд маш сайн сунж өгдөг. 8-д хан тулж зогсох. Хан руу хар зогсно.
2 гараар тулна. Аль нэг хөлийг урд байрлуулна. Арын хөл бүтэн уулаар байрлана. Арын хөл шулуун байна. Урд талыг бол хагас нугасан байна. Арын хөлний булчин сунгагдаж ачаад ирэх ёстой. Нуруу цэх байх ёстой. За энэхүү дасгал муу адил хөлийн булчин сунгаж өгдөг. 9. Турникнээс зүгдэх. Хамгийн чухал үр дүнгээ маш хурдан өгөх дасгал бол турникнээс зүгдэх юм а. Турник байхгүй бол гэртээ зүгдэж болох юу байна? Нөөц боломжтой тааруулаад заавал хийх хэрэгтэй шүү. Илүү дутуу хөдөлгөөн хийхгүй, биеэ сул тавих хэрэгтэй. 2 гараараа сайн алхах хэрэгтэй алдахгүй тул юмнаас зүгдгүй хүний биеийн булчингууд маш их сунгагдж байдаг. Тэр тусмаа нурууны булчин нуугс хооронд дарагдсан байсан диск нь сунаж хэвийн үйл ажиллагаанд ордог. Дарагдсан чигээрээ байгаад байвал диск нь улам нэмгэрээд намхан болохоос гадна нуруу нуугсны өвчнөд болно гэсэн үг шүү. 10. Усан сэлэх. Усан сэлэх нь өндөр болоход хамгийн үр дүнтэй дасгалын нэг юм. Энэ нь биеийн бүх булчин ажиллагаанд оруулж байдаг. Тэр дундаа нурууны булчин маш ихээр ажиллаж сунгаж байдаг дасгал юм а. Үүнээс гадна хүн усан сэлэх үед таталцалт хийдэн нөлөөлдөг. Тийм учраас нуруу нуугс хөлөнд ямар нэгэн дээрээс нь даралт суулт өгөх гэсэн асуудал байхгүй. Зүгээр хүснээрээ бие эрүүлжүүлэн чирэгжүүлж булчингаа сунгаж болно гэсэн үг. 7 хоног доод тал нь 1 удаа, дээд тал нь 3-аас 4 удаа усан сэлтийн спортоор хичээлбэл маш их үр дүнтэй. Спортоор хүүхдийг багаас нь зөв систем, цагийн хуваарийн дагуу хичээлүүлэх хэрэгтэй. Сагсан бөмбөг, волейбол, усын спортоор хичээлбэл өндөр болох магадлал бусад спортоор бодоход арай их байдаг. За ингээд энэ удаагийн бичлэгийг мань үзсэд маш их баярлалаа. Та эдгээр 10 дасгалыг заавал хийгээд хүссэн үр дүндээ хүрээд амжилт хүсье. Бас бичлэг таалагдсан бол лайктаар шеэр хийгээрэй. Subscribe хийж амжаагаа subscribe хийгээрэй. Хохойг нь бас дарчихгүй шинэ бичлэгүүдийн мэдээлэл мэдэгдэх болно шүү. Баярлалаа.